Би эдийн судалгааг нэг л шалтгаанаар хийдэг. Ийм хөөрхийлөлтэй эдгэшгүй өвчтөнүүдэд байтмар өгөх гэж. Нэрээ нууцлсан дуудлага бүхнийг өөрчлөв. Юм минь чолгоо мөн. Надад ямар ч нодлогоо байхгүй. Тэгсэн ч надад итгэв. Анхнаасаа тийм эд эсэх гэж 단 하나도 존재하지 않았습니다. Үндэстнийг айлгасан хүн хувилах эргийн мөрдлөг. Ли эмчийн амьтан хувилах судалгаанаас би нэг ч амьтан олоогүй дээ. Энэ хэргийг ухаад байвал дээрээс донх. Аль нь үнэн худал болох нь огт чухал биш ээ. Нийгэм угаасаа эдгэж байгаа л чухал. Наадахаа больцгоо. Харсандаа бүү итэг. Профессор Юн Гван хэрэг шүүмжлэл дагуулж байна. Одоо болиод ухарвал ямар вэ? Би энэ түүхийг заавал гаргана. Тэгэж чадах болов уу? Бид ядаж л нийгэмд үнэнийг мэдэх боломжийг гаргаж өгөх хэрэгтэй. Үнэн ашиг хоёрын аль нь чухал вэ? Би энэ ажилд карьераа, амьдралаа тавих болно. Чи энд бүхнээ тэнд явах юм байна. Гэтэл би энэ хүрэх гэж бүгдийг хаясан. Би танд үнэнийг хэлсэн шүү. Шүгэл үлээгч.